За энэ бодлогыг маш олон янзаар бодж болно. SAT-ийн нэг төрлийн бодлого. Хэдүүл гараар бодож чаддаг хүмүүс нь маш хурдаар гараа учууд нь зарим хүмүүс гараар бодохдоор цаг хугацааг алддаг учраас Desmos дээр бас хэлбэр боддог аргын багш нь заадаг гэж бодож байна. Тэгэхээр энэ equation хоёр систем төгсөлтийг бодохдоо хэдүүлээ шууд графикаар тус нь зурчих хэрэгтэй эхлээд. За 6y тэнцүү 25. За энэ над дээр харагдаж байгаа энэ юу маань өөрөө энэ эхний одоо equation-ы хувьд график гэсэн үг. За дараачих нь 5-2x нэмэх нь 6y тэнцүү 23. За энэ улаан бол нөгөө юу маань гэсэн. Тэр энэ хоёрын огтлцол болох энэ цэг маань бидний x-ийн утга y-ийн хариу 2-ыг шууд утга 2-ыг шууд хилцэж байгаа буюу x нь 2-той тэнцүү, y нь 3-той тэнцүү гэдгийг шууд утгаар хэлчихэж байгаа юм шүү. Тэгэхээр хэдүүлээ одоо энэ дээр x нь 2 3 гэдэг болчихж байгаа юм чинь 17 хуваах 2 x-ийн оронд 2 нэмэх нь 18 y-ийн оронд 3. 3-ыг үрж 3 гэж өгч өстой. Тэр энэний хариу 70-ыг гарч байгаа учраас шууд утгаар хэдүүлээ цаг хугацаа хэмнээд d хариултыг дугуулад энэ бодлого дуусч байгаа шүү.